Эзэд энэ хорвоод орших амьтаа бүгдэд эзэн ноёлно. Байгаль дээр орших чулуу, өвс, ургамал хүртэл эзэн бий. Тэдгээр эзэн нь сайн цагаан үйлийг аривдуулан дүүргэх үйлдээ оршдог. Хорвоод ирэх хамгийн эртний эзэдийн нэгд багтах чулууны эзэдийн талаар хөөрөлдөө. Чулууны эзэд. Чулууны эзэд хүмүүн биед буун ороод байхгүй. Хорвоо дээр өөрсдөд нь хариуцуулан оноосон чулууны эрчмийн үйл хэргийг дүүргэж байдаг. Түүнчлэн дэлхий дээр эргэлдэх эрчмийн урсгалыг хариуцан дүүргэж, савдаг ертөнцийн эзэдтэй нэгдэн нийлж, уялдан хэлэлцэж оршдог. Лусын эзэдтэй бас уялдан нэгдэж, үлсээ дүүргэн оршдог. Чулууны эзэд бэлэг дүрээрээ ялгагдана. Үрс та нарын ил биетэй ойролцоо дүртэй. Ямар чулуудыг хариуцаж, ямар үеэлтэд оршиж байгаагаас хамааран хөө хуягаараа ялгагддаг. Алтны хилтерхийтэй чулуу байлаа гэхэд хөө хуягны аль нэг хэсэг нь шигтгсэн мэт гялтгансан хуягтай, зарим эзэд бий. Талстад чулуудынх бол цайруу цагаан өнгийн гялтгансан, гялалтсан, талстай мэт хуягтай байдаг. Чулуудын эзэд дотор үе олон өвгөд багтана. Тэд өөрсдийн хариуцах чулуудын оршихуйдад үлсээ дүүргэхдээ зарим үед зөвшөөрөлгүйгээр чулууг авсан. Эсвэл хөдөлгөж болохгүй чулууг байрнаас нь хөдлөгсөн үрсийг шийтгэж чулууны эзэн болгон хуургахч боломжтой байдаг. Гэхдээ энэ тохиолдолд зөвхөн тэр үрсийн цагаан үйл нь аривдан дүүргэгдсэн бол боломжтой. Эрэлгийн өвгдийн дэнсээс улбаалан хаалган таван тэнгэрийн өвгөд эцдийн оройн дээдүүд нь чуулан хуралдсанаар хаана аль оршихуйд хариуцсан эзэн болохыг тогтоон томилох боломжтой. Орших хугацаа нь 300 жил, 20-30 жил, 100,000 жил гэх мэтээр хуваагдан үйлийн хэм хэмжээ тогтоогддог. Зөвхөн чулууга манаад өөр үйлгүй мэт оршдоггүй. Тэд эрчмийг доороос нь авч дээш нь задлан хуурган гаргах үйлтэй. Ямар ч чулуу хамгийн багадаа 3 буюу түүнээс их мэдээллийг дотроо агуулдаг. Өөртөө болон чулуундаа байгалийн эрчмийг шингээж оршино. Доороос болон дээд оршихуйгаас мөн аргын ертөнцөөс авсан эрчмүүдийг дотроо хуурган өөрчлөөд өөрөөсөө тогтмол эрчмийг гаргаж байдаг. Хоорондоо эвлэлтэн сүлэлцэх учигтай ойр дөхөн байх үйлсийг дотроо хураасан байдаг. Говьоос нэг, хангаагаас нэг, тайгаас нэг чулуу байлаа гэхэд хоорондоо учиглагдах хамааралтай бол холбогдон нэгдээд өөрсдийн гэсэн нэгдсэн эрчим мэдээллийг гаргаж ирэх хүч чадалтай байдаг. 5 өөр зүгээс авчирсан чулууг хооронд нь нийлүүлээд алтаа 5 богдын дүрс үүсч байсантай адил үйл хүрнэж болно. Тэгж нэгдэн нийлээд мэдээллийг гаргах, эрчмийг ялгаруулах, эсвэл зэвсэг болгох гэх мэтчлэн ямар нэгэн үйлийг дүүргэж болно. Жижиг чулуу бүрт эзэн байх уу? Ижил төрлийн чулуудыг хамтаар нь нэгэн эзэн хариуцах болов буурлаа. Нэг чулуу бүрт эзэн нь байна. Элбэг байдаг чулууны эзэн болон ховор үнэт чулууны эзэн хоёрын чулууга хариуцах хугацаа нь өөр байх болов буурлаа. Хариуцах хугацаа нь суусан эзнээс хамаарна. Энгийн чулуунаас үнэт чулуу хүртэл үе дамжлагтайгаар томилж болох болов буурлаа. Хайрганы энгийн чулууны эзэн болж үйлээ ихээр дүүргэсэн бол
дараа нь үнэт ховор чулууны эзэн болон суух боломжтой. Чулууны эзэд дотроо хатан ноён гэж хуваагдана. Хатан чулуу байглаас урган үүсдэг бол анхны дүрээрээ оршихыг ноён чулуу гэдэг. Талстад хийгээд болор, шүр, сувд нь хатан чулуу юм. Гол мөрний чулууд нь ноёнд хамаарна. Чулуудын эзэн нь бага эздэд багтах хэдий ч өвс цэцэгсийн эзэд хамгийн бага эзэд байдаг. Чулуудыг дотор нь лусын, уулсын, хөрсний доорх, үүсмэл буюу алт уулын хайлмагаас үүссэн чулуу гэж хуваадаг. Чулууны эзэд үйлээ дүүргэсэн бол дараагийн өөр оршихуйн эзэд болох боломжтой. Хаднаас тасарч унсан чулуунд шинээр эзэд ирж хариуцах болов буурлаа. Шинээр эзэд ирнэ. Голын чулуу юм уу хадны чулуу хуваагдаж олон болох бүрт эзэдийг томилон буулгадаг. Чулууны эзэд даруу бөгөөд хатуурхах нь бага байдаг бол эрдний хийгээд байгаль дээр ургадаг чулууны эзэд тун хатуурах шүү. Оршиж байх учигтай, ургаж байх учигтай чулуудыг авах юм уу өөр газар аваачваас эзэдийн их л өрнөдөг. Уулын нэг хэсэгт хад болон ургасан байвал чулууны эзэдээс ялхан үзэх хэрэгтэй. Зарим эзэд өндөр байхад зарим нь өндөгний дайтай бага байдаг. Зарим чулууд домнохын үгэлтэй хүмүүн биед дэмтэй эрчмийг байнга үүсгэн оршдог. Зарим нь туяа, цацаргуудыг байнга ялгаруулж байдаг. Эдгээрийн эзэд байглаас эрчмийг маш удаан хугацааны турш авсан эсвэл хүчтэй эрчмийг нь өөртөө шингэн авч хувиргаад цацраг, туяа болгон гаргаж байдаг. Гаргадаг нь байхад сордог нь бас бий. Бөгөөд аргын дүртэй эдүүдийг дан сорох бус бэлгийн хүчний эрчмийг сордог чулууд ариун байдаг. Чулуудын эрчим нь өөрсдийн дүртэй илүү ойр байх хандлагатай. Уусын чулуудын эрчим нь шаргал юм уу ногоон өнгөтэй байж өөрсдийн оршин буй орон зайн эрчимд хөтлөгдөж оршино. Чулуужсан мод нь чулуунд тооцогдох болов буурлаа. Их үүсэлтэйгээ эрчим нь илүү холбогдно. Чулуужсан нүүрс бол хөрсний доорх чулуунд тооцогдох боломжтой. Чулуу байснаа илэгцээр элсний дайтай болвол яах вэ буурлаа? Чулууны өөрийн эрчмийн үйлийг дүүргэж дөнгөхөө байсан үед чулууныг чулуунд тооцоо болно. Голын хайргыг цементтэй хойлоод байшин барилга барьснаар тэр хайрга чулуу үйлээ хийж чадахгүй бол яах вэ буурлаа? Үйлээ дүүргэж дөнгөхөө болоод ирэх үед эрчим, хэм, мэдээллээ алдахгүй тулд өөрөөсөө гаргах эрчим нь сулраад тэр нь барилга дотгош суларсан багахан эрчмээрээ ч болтугай үлсээ өрнүүлдэг. Тэр дотор байгаа үрсийг зэмлэх, эрчмийн солилцоог нь хаах, хорлол юм уу нэхэл тавьдаг. Хайргыг эздээс нь гуйж авсан байлаач дүүргэх үйлийг нь таслалдуулсан учраас их бага хэмээр хариу нэгтнэ. Болор чулууны талаар айлтж өгнө үү буурлаа. Ийм чулууд нь ихэвчлэн өөртөө огторгуйн эрчмүүдийг дэлхий дээр дуудан буулгадаг учраас хүчтэй гэж үздэг. Бусад чулуудтай харьцуулахад эцэд нь хатуу үйлсийг илүүтэй дүүргэх хүчтэй байдаг. Талстад болон талстын төрлийн үйлдэл чулууд нь хүргэлж дээшээ тэмүүлсэн үзүүрүүдийг үүсгэдэг. Үүний цаана огтор гуйгаас эрчмүүдийг татан өөртөө хувиргаад нартад буулгах учигдор
оршдог. Тэгтэл өдгөө хүмүүс уйлгүйгээр зөвшөөрөлгүйгээр авсан чулууны оронд үйлсийг нь дүүргэх орон зайг нь бүрдүүлэхгүйгээр маш ихээр л авч байна чулуудыг. Цэцгийн эзэд. Цэцгийн эзэд ямар төрлийн цэцэгсийг, ямар төрлийн оршихуйдыг хамран ургаж байгаагаас үйл нь хамаарна. Ховор төрлийн цэцэгсийн болон зуны улиралд буюу цөөн өдрүүдэд ургадаг цэцэгсийн гэж хоёр өөр төрлийн эзэд бий. Улирлаар урган хагтардаг цэцэгсийн эзэд богино хугацаанд тун ариун үйлийг дүүргэдэг. Энэ эзэдийн өөрөөс ялгаруулах эрчим тун ариун хийгээд ондоо. Улаан цэцгэс байлаа гэхэд улаан өнгийн, шар өнгийн гэхэд шар өнгийн эрчмийг эзэд нь ялгаруулдаг бөгөөд нэг газрын багахан хэсэгт ургах цэцэгсийг нэг эзэн нь хариуцна гэд орон зайгаар нь хуваагч тохиолдож бий. Олон жилээр ургаж байдаг цэцэгсийн хувьд бол нэг эзэн нэг цэцгийг хариуцсан ухаан бий. Шин мандлын өвгдөөс их улбаалан эзэд нь үүсдэг. Цэцгээ ургуулan, цэцгээрээ дамнуулан, дээрээс ирэн хөрс шороонд буух эрчмийг өөртөө эргэлдүүлэн өөр нэгэн төрлийн эрчмийг үүсгэхийн тулд эзэн нь оршдог. Жишээлбэл улаан туяанд хорвоо дээр заримдаа хатуу ширүүдэм хүчтэй байдаг бол улаан цэцэг байлаа гэхэд түүний бага эрчим буюу туяатай дүүвэл бага, гэрэлтэй дүүвэл хурцхан эрчмийг ядгаруулахын тулд эзэд нь хариуцдаг. Цэцгийн эзэд усны, хөрс шорооны, савдаг, хурмстын хурын эзэдтэй оршин үйлээ дүүргэдэг байна. Шим ихтэй эм танд ашиглагддаг ховор төрлийн цэцэгсийн эзэд тун хийгээд эрчмийн хэмнэл, эрчмийн долгион хэлбэлцлээрээ бусдаас ялгагддаг. Шимтэй, дэмтэй эрчмүүдийг үүсгэн цэцэгсийн иш, навч, үр, тоосонцорт үлдээснийг устдаа холих юм уу, хуурай гарна тан бэлддэг цэцгэс гэж бий. Ийм цэцэгс нь шим охиудаа улам бүр дотгош хумин хураадаг учраас хатааж хэрэгэлдэг. Зарим хатаадаггүй цэцэг нь богино хугацаанд буюу 1 сар орчим охио хадгалж байдаг. Цэцэг нь хандран унсанч бай, унаагүйч бай эзэд нь орших боломжтой. Зарим цэцэг нэг хэсэг ургаад ирэх хавар нь ургахгүй өөр цэцгэс ургадаг оршихуй бий. Тухайн оршихуйд ямар эрчим дутагдж байгаагаас хамааран ургах цэцгэс нь ямар өнгөтэй, эрчимтэй, хэмнэлтэй байлгахыг хариуцсан буй эзэд тогтоодог. Эзэн сүнсүүд бол дайтах, тулалдах, хар мууг, сорон авах зэргийг тун багаар дүүргэдэг бөгөөд зарим төрлийн шарилж, өргөст цэцгэс нь өөртөө хар мууг нь шингээн татаж аваад задлан устгаж өөр эрчмийг үүсгэдэг. Хагдран унсанч ирэх хавар ургах үр, тоосонцор нь хөрс шороондоо буусан байдаг тул эзэд нь оршоод байдаг. Хэрвээ тэр цэцэгсийн орон зайг бөглөх, буулгах, хувиргах учиртай эрчмүүдийг үүсгэвэл оронд нь өөр төрлийн цэцэгсийг ургуулах юм уу, өөр төрлийн эрчмийг ялгаруулах өв сургамлыг ургуулах үйлсийг дүүргэнэ. Цэцгийн эрчим тэр орон зайдаа хансан болвоос өвс нь ургаж эрчмээ ялгаруулан тэр орон зайн эрчмийг бүхэлдэг. Тэгэхээр өөрт ойр байрлах өвс ногоог бас хариуцсан давхар ургуул. Цэцэгсийн эзэд хийгээд эзэн сүнсүүд дүр ба үйлсээ хувиргах чадвартай.
Зарим цэцэгсээс хор ялгардаг бол заримаас нь сайн эрчмийг ялгаруулах боломжтой. Хорт цэцэгт хүрсэн үед хор нь хүмүүний биед дамнах боломжтой. Та нарын мэдэх халгаа биеийн гадуур байх хөргсөөрөө хатгана. Тэр нь биед хортой биш өөрөөсөө ялгарах эрчим нь хүний биед нийцдэггүй. Халгаа нь махан бие хийгээд сүнсгэл бие дотор нийцэн ургаж, хар мууг нь татан авч өөртөө дотроо хуурган өөрчлөд зарим нийцэмжит хоруудыг ялгаруулах чадвартай байдаг. Халгаа ургаж байгаа газрын орчимд хар муу эрчим гүйн урсаж оршдог юм байна гэдгийг мэдэх хэрэгтэй. Өвснөөс гүн, цайруу, шарга ногоон өнгийн эрчмүүд ялгарна. Тэдгээр нь цэцгэлстэй холилдон сүлэлдэж өөр өөрийн эрчмийг үүсгэдэг. Ямар нэгэн өвс ногоо цэцгийг таслан авлаа гэхэд эцэд нь хүмүүний сүнсгэл биеийн дотор хариу нэхэл үгүй авааны дэнсийг бий болгодог. Тийм учраас тааралцсан цэцэг бүрийг тасалж болохгүй. Цэцэгс нь өөрөөсөө ялгаруулдаг тосон авдаг эрчим буюу нарнаас хамгийн халуун хэмүүд илч дулаан цацрагуудаа ихээр буулгах үед л ургадаг. Өвлийн цагт эзэд хөрс шорооны доор өвс цэцэгсийн үндэстэй оршин тогтдог. Өвс ногооны эзэд хүмүүсээс хариу авахдаа махан биеинд нь толбод туурал гаргах, махан биеийн хэмийг нь өөрчлөх, хотоод гизээр нь зовирлуулан гүйлгүүлэх, доош сум харуулах, бөөлжүүлэх, ядраах зэргээр шоглдог. Сүнсгэл биетэй тооцохдоо түүнд байх учиртай эрчмийг сүнсгэл биеэс нь буцаан сорж авна. Дөрвөн улиралд ургаастай байдаг цэцгүүд өөрөөсөө тасралтгүй эрчим ялгаруулах, тасралтгүй эрчмийн холбоо хэлхээсийг үүсгэж байх боломжтой. Эрчмийн мөнхийн их ундрагууд байх хүрт болон судалтай газарт дөрвөн улирлаар дамнан ургадаг цэцгэс оршин тогтдог юм шүү. Цэцэгсийн сүнсийг хаанаас бүтээдэг вэ буурлаа? Цэцэгсийн сүнс гэхээс илүүтэй үүлээ дүүргэн орших эрчмийн сүлэлдээнүүд гэвэл онох болно. Эцэд нь тэдний сүнс байх болно. Аль орон зайдтай холбогдох, хаанаас эрчим татаж авчрах, хэрхэн эрчмийг хувиргахыг эзэд нь хариуцна. Тэднийг шин мандлын эзэд дундаас томилдог. Цэцэгсийн бал тоосонцрыг иддэг амьтад байдаг. Тэнд юу нь байдаг вэ буурлаа? Тэд ох үрийг нь иддэг. Тоосонцрууд нь ирэх хавртаа урган бий болгоод үрнэ болно. Цэцэг навч үндэс ишийн алийг нь хэрэглүүл зохистой байдаг вэ буурлаа? Модлог, бутлаг, сөөглөг бол ишүүд нь дэмтэй. Их гүнээс чийг татан авдаг говийн мөн хангайн тайгын цэцэгсийн үндэс нь илүү дэмтэй. Жимст үрт цэцэгсийн хувьд навч, нахиа, дэлбээ нь илүү арвин дэмтэй байдаг. Говьд төрсөн хүмүүнд говьд ургасан ургамал илүү дэмтэй гэж байх уу буурлаа? Говьд мэндэлсэн байлаач хангаад өсөн бойдсон байвал хангаагийнх нь илүү дэмтэй. Гимлаан өндөр уус нуруунд ургасан өвс навчнаас гаргасан там байлаа гэхэд бид нарын хувьд зохихгүй гэсэн ойлголт байна уу буурлаа? Дөрвөн улиралд хөх Монголын үрс эд ганцхан улиралтай оршууд ургасан өвс ургамал цохих нь тун бага. Өндөр нам дор байх нь хамаагүй. Гол нь
дөрвөн улиралтай газрынх байвал дэмтэй. Учир нь эргэлдэх эрчмүүдийн солилцоо тун чухалд тооцогддог. Цэцэгсийн огш шимээр тэтгэгддэг сүнс нь махан сүнсөө буурлаа. Цусан сүнс махан сүнс тэтгэгдэх боломжтой. Модлог, бутлаг, сөүглэг гээд 8-9 хүн төрөл нь ясан сүнсийг тэтгэх боломжтой. Сүнсийг ангаадаг ямар өвс ургамал байгаа вэ? Бид нарын ойлголтоор цагаан уул, хөх бөмбөлөө, шүхэр зэргийн хідэн цэцэг сүнсгэл бий, тэр дундаа сүнсний эрчим бүр илүү хэрэгтэй гэдэг. Энэ нь зөв боллаа. Зөвөө. Дөрвөн улирлаараа ургадаг цэцгэс өвс модод бол сүнсэн биеийн эрчмийг тэтгэж нөхөн барих чадвартай байдаг. Ван Симбрүү яагаад үйд хоймрын зайтай хосоор ургадаг юм бол буурлаа? Ван Симбрүү цэцгийн цаана хос эцэд байгаа. Хатан ноён 2 эцэд оршдог. Сүнсний учигт холбоос андгаа хилэлцлийг нь зөрчсөн. Тасалсан буюу нартад нийлэх учигтай андгаа хилэлцлийг өсөрхөн зөрчсөн байвал энэ цэцгийн эзэд болгон хэдэн мянган жилээр зарим үед хосоор амьдрах тавилан жамаа дагсан атал хамт буруу үйлийг дүүргэсэн эсвэл хамтдаа гэмт зэмд оноогдсон сүнсүүд томилогдох боломжтой байдаг. Мөн шинээр үүсч багаас нь эхлэн туулан буй хос сүнсч байх боломжтой. Ван Симбрүү цэцгийг хүмүүс хань ижилтэй болгоно гэж их бэлэгшээдэг нь зөв болов уу буурлаа? Байх учигтай. Цэцгэс дотроо хаан хатан цэцэгсийн эзэд гэж нэрийддэг учигтай. Ван Симбрүү цэцгийг харсан бол ханийн заяа тэгшэрдэгэ. Ганга цэцэгсийг ямар эзэд байдаг вэ? Буурлаа. Ганга цэцгийн эзэд домын шид ухаанаар дайтан тулалдагчд бай. Цагаан уул цэцгийн цаана баатар ирчүүд их байдаг. Ижий судалтай маш их дээдэлж байх учигтай бид нарын мэдэхгүй ямар цэцэг байх вэ? Харвал хүслээ шивнэн сэтгэлээ нээцүүлж байхаар тийм цэцэг байдаг болов буурлаа. Хотолгоо гэдэг ягаан хүрэн буюу хөх ягаан өнгийн цэцэгсийн дэлбээтэй доороо ногоон өнгийн тэгш хэмт буюу 4 нахиатай хундахан хэлбэрт цэцэг бий. Дэлбэлсэн нь хундаг хэлбэртэй. Дэлхий дээр эрт цагтаа 18-аас 19 орчим л ургаж байсан байна. Ургаатай хിവэрээ өвлийн цагийг туулдаг. Өмнө зүг рүү дулаан орнуудад ихээр ургадаг. Яагаад цэцгэс 3, 5, 7, 9, 13 гэсэн анхдагч тооны дэлбээтэй байдаг юм бэ буурлаа? Хасын эрчмүүдийг өөртөө буулгахын тулд 1, 3, 5 гэх мэт дандаа үзүүрт хасуудын тоонууд бий. 4 навчтай 4 дэлбээтэй тэгш хэмт тоотой цэцгүүд бийж тун цөөн. Эрчмийг өөртөө эргэлдүүлэн сүлэлдүүлж хуургахын тулд ямар нэгэн хас байх учиртай. Цэцэгсийн өнгүүд нь ямар учиртай вэ буурлаа? Тухайн орон зайд дутагдсан эрчмийг гаргахын тулд өнгүүд нь тогтдог юм аа. Моддын эзэд. Модны эзэдийн зарим нь шин мандлаас ирэх боломжтой. Заримдаа дээд твээс үйл хэрэгэ муу дүргсэн эзэдийг доош буулган модны эзэд болгодог. Мөн уул талын савдаг эзэдийн дагуул модны эзэн болж буун ирэх боломжтой. Уг орон зайг хариуцсан буй эзний үр, хатан, ноён нь модны эзэн болон ирэх боломжтой. Эдгээр эзэд хариуцсан мод нь байгалийн жамаар хатах эсвэл амьтдад идүүлж үүлээ дүүргэгээ бүрэн зогсоох хүртэл орших боломжтой.
боломжтой. Зарим эзэд үйлээ сайтар дүүрэггүйс өөр эзэн бууж ирж үйлийг нь залхуулах болно. Энэ үед модны өмнөх эзэн ойн эзэн болсон байж болдог. Эсвэл хэм ихтэй дараагийн модны эзэн болон явсан байж болдгоо. Хатан модонд хус, хуш, хайлаас ордог. Моддыг үйлээр нь хаан захирагч, хамгаалагч, үзүүр мод гэж хуваадаг. Ойн хамгийн гадна талаар тойрсон модод бол хамгийн ихэнд шарлан гутайх боломжтой бөгөөд дотор цөмүүдэд буй моддыг хамгаалж байдаг хамгаалагч модод гэж ойлгож болно. Хамгийн өндөр бүдүүн урт настай захирагч мод байдаг. Бусдаасаа содон байрлсан модны захад ургасан ганц модыг удхан гэж хэлээд байдаг нь буруу ойлголт юм. Ингэр дагуу ургасан ганц модыг буюу эргэн тойронд нь өөр ямар ч мод байхгүй. Орон зай хэм хэмжээс дотроо моддын дүүргэх бүх үйл хэргийг ганцаар дүүргдэг. Ялгаруулах эрчим бүхнийг гаргадаг. Хүчит тэнгэрийн ивэлээр орь ганцаар урган бий болсон модыг удхан мод гэнэ. Энэ модны цаана шимийн эзэд тэр модны дотор ойр орчимд нь эсвэл дорн орших боломжтой. Ой моддын дунд хэрд буюу ой моддыг гүн ёроол хэсгээр нь шинээр ургаж буй зулцган мод ихээр ургадаг. Зулцган модноос гадна өөрийн хэлбэр дүрээ бүрэн аваагүй нарийн биетэй модыг охин мод гэдэг. Зарим нь бүдүүн атлаа багахан хэмтэй модод байдаг. Тэдний эцдийг нь дайчдын улбаад мод химээдэг юм аа. Модны эзэд хоорондоо эрчмийн сүлэлдээнийг хамгийн тэргүүнд үүсгэнэ. Холоосоо захаасаа эхлээд ойн моддын хамгийн ойр байх модод хоорондоо эрчмээ солилцсон. Удхан мод дээш доош гэсэн урсгал дор эрчмээ солилцуулна. Тэнгэрийн эрчмийн холбоос үүсгэгдсэн мод химээвэл өмнө нь бидний дахин амьлуулсан модыг хэлнэ. Тэр модоор тэнгэрийн эрчмийн урсгалыг дамнуулан аривдуулсан байдаг юм. 99 тэнгэрийн аль нэг тэнгэрт нь урамжуулж өөрсдийн хүч чадлыг оршоосон модыг тэнгэрийн мод гэдгээ. Тэнгэрийн мод хөх Монголд бий юу буурлаа. Бий. Цэцэгсийн эзэд дэвшгээр модны эзэд болдог болов буурлаа. Боломжтой хэдий ч тун цөөхөн байдаг. Цэцэгсийн эзэд яаж дээш ахдаг вэ буурлаа. Цэцэгсийн эзэдийн томилгоот үүрэхэд эрлэг эздээр дахин дэнслүүл эсвэл хаалган таван тэнгэрийн эздээр дэнсэлж мэднэ. Цэцэгсийн эзэн болох игэл хүмүүний сүнс болж төрөх хоёрын ялгаа бий юу буурлаа. Дүүргэх үйл хэрэг буюу томилгоо нь өөр өөр. Аль цэцэгсийн эзэн сүнс байх нь хамаарна. Савдгийн дагуул болно гэхээр ямар үйлдэл байдаг вэ буурлаа. 1. Савдаг эзний оршин тогтоход дэмтэй орон зайг бүрдүүлэгчийг хэлнэ. 2. Нэгэн уул байлаа гэхэд хизээж ганц савдаг эзэн байдаггүй. Уналгууд, цэргүүд зарим нь дагуул буюу бага савдгууд тэнд байдаг. Төрөл авалтын хүрд ямар дарааллаар явагддаг вэ? 1. Ням бактери, үт хорхоо, шавж гих мэтээр дээшилдэг буурлаа. Тэгнэ. Бүх сүнсүүд энэ дамжлагыг туулдаг болов буурлаа. Ямар оршихуйн орон зайдаас ямар хэм химнэлтэйгээр ямар үйлдэлээр бүтээж буйгаас хамаарна. Нэг шин сүнс байлаа гэхэд
нэг чухал үйлсийг 1,000 буюу 2,000 жилийн дараа дүүргэх учиртай байхын тулд заавал нэг эстэн гэдгээс эхлүүлдэггүй. Арай дээрээс эхлүүлж болдог. Тэгтэл тэдгээрийг туулахгүй үүсэх боломжтой сүнсүүд ч бас бий.